Миний охин чинь дандаа ийм цалингаа бууг болгондоо нэг ийм сюрприз өрдөг байхгүй. Сайн байна уу? Үндэсний брэнд бүтээгч Green Group-ийн зүгээс хагас жилийн хамгийн өндөр гүйцэтгэлтэй ажилтнуудынхаа гэр бүл хайртай хүмүүсийг нь баярлуулахаар хүрэлцэн ирлээ. Хайртай хүнээ баярлуулъя гэсэн захиа ирсэн байна. Хайрт хань чамдаа энэ хүү өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Хайрт аав ээж хоёр минь. Сайн уу ээжийн хайрт хүү минь. За, энэ захиаг унших өдрийн мэнд хүргье. Алаг хөөрхөн үрсийн минь ээж, алдахад минь түшиж, оноход минь дэмжиж, бүхий л цаг үед хамт байдаг. Хайрт чамдаа талархаж явдаг шүү. Хань илүү их хичээнэ. Чамдаа хайртай шүү гэсэн. Энэ хүү захидлаараа би амьдралын минь алдаа оноо, ололт амжилт, баяр баясгалан бүрт бүх зүйлийг минь ард байдаг эрхэм хоёртоо маш их баярлаж явдаг шүү. Юуны өмнө охиныгаа бүх зүйл дээр дэмжиж, ардан баттай зогсож, уршлах хүч өгч байдагт үргэлж баярлдаг шүү. Охин хамгийн сайхнаар хичээх, сайнаар хичээх болно. Хонгор зулаасна гэсэн юм. Яа, өөлөх гээд байна. Миний охин чинь дандаа ийм цалингаа бууг болгондоо нэг ийм сюрприз өрдөг байхгүй. Дандаа ээжийнхээ үлэлдэг. Гэтэ дандаа баярыг маш их хайртай шүү. Миний хүү аав ээжигээ ажилд явсан хойгуур гэрээ маш сайн хараад дүүгээ тэтгэлгээс нь авдаг. Аав ээж нь хүүдээ маш их хайртай шүү. Баярлалаа чамдаа. ТС инженер, үйлдвэрийн инженерийн анги төгсөөд, тэгээд одоо 11 дэх жилдээ хүнсний үйлдвэрт ажиллаж байгаа үйлдвэрийн инженер. За, манай нөхөр бол маш тууштай, хийн гэсэн зүйлээ яг цаг тухайд нь хийдэг. Ямар ч зүйл шаргуу дайчин. Ээж аавдаа маш их хайртай. Тэгээд тэгээ бит хоёрыг дээрс нь маш их гоё газар тоглоом тоглолдог. Гэр бүлийнхэн зүгээс аав ээж хоёроос нь маш их баярлаж байна. Ингээд бид бүхэнд бас хүндэтгэл үзүүл талархал илэрхийлсэн охиндоо болон компанийн хамт олонд бас баярлж байгаагаа илэрхийлье. За, охиндоо маш их хайртай шүү. Одоо ээж болгосон анхны маань охин. Миний охин ч их сэргэлэн, цовоо, ажилсаг, нийтч маш мундаг охин байгаа. Охиндоо аав ээжийнхэн зүгээс маш их баярлалаа. Миний охин бол тэртээ тэргүй юм бүхнийг яг сонин сэтгэлээсээ идэг мундаг бүтээлч сэтгхүүтэй. Тэгээд энэ сайхан хамт олонны дунд ороод иймэрхүү хэмжээний амжилтанд хүрээд явж байгаад нь аав ээж нь маш их баярлаж байна. Охиндоо болон ажлын хамт олонд нь ажлын өндөр амжилтыг хүсэн юм ойлголттой. Нөхөртөө болон нөхрийнхээ хамт олондоо баярлалаа. Ээжтэй хайртай шүү. За, ээж нь ч гэсэн хайртай шүү шүү. Баяртай. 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 Баяртай.